Эртэй үрдийн цагт Монголын зүүн хязгаарт Хөхөө Намжил гэж нэгэн сайн ир байж. Тэр үнэхээр хосгүй сайхан дуулдаг учраас хошуу нутагтаа ихэд алдаршсан байна. Гэтэл Хөхөө Намжил зэргийн албан татагдан Монголын баруун хязгаарт очижээ. Түүний сайхан дуулгийг дарганд үе мэдээд Хөхөө Намжилаар ажил сургууль хийлгэхийн оронд 3 жил шахам зөвхөн дуу дуулуулсаар байжээ. Зэргийн алба хааж байхдаа нэгэн сайхан гүнжтэй танилцж гэн. Хөхөө Намжил зэргээ салагдаж орон нутгатаа буцах болсонд амарх хайртай гүнжин жонон хар гэдэг морио дурсгал болгон өгсөн юмсан жий. Тэр жонон хар морь бол бутны үндэс булгартал, бул чулууг бутартал, дэлийн чулууг дэлбэртэл, дээлийн хавасыг ханзартал, хадан захионд халтирдгүй, бутанд бүдэрдгүй хатирдаг. Жигүүтэн шуунаас дутуугүй, жирийн мөртөө зүүрлэшгүй, адууны дотор ганцаараа содон, арамгийн шинж төгс бүрдсэн, аюултай цагт нисэн дүүлж, амгалан цагт алхаа гишгээгээр явдаг, нээлт эзэн нь унахад эзнийхээ төлөө зүтгэдэг, эр хүний хань уусан ийм сайхан морь юмсан ч. Хөхөө Намжил тэр мөрөөрөө явж нутагтаа ирэхэд нь хүмүүс хэдэн сонирхон түүнээс өөр мөр унахгүйд нь хэд гайхдаг байжээ. Хөхөө Намжил жонон хар мороороо Монголын баруун хязгаарт нисэн очиж, нөгөө гүнжтэйгээ уулзаад өглөө болоход нь зүүн хязгаарт ирж хатууга туусаар харьдаг байж гинэ. Ингэсээр 3 жил болсон ч түүний хүмүүс өөр мэддэггүй байжээ. Хөхөө Намжилийнхтай ойролцоо нэгэн баян айл байлаа. Тэр баянд эгэл олныг үүмүүлдэг, эвтэн хоёрыг буснуулдаг тийм сүрхий ховч хүүхэн байжээ. Тэр ховч хүүхэн жонон хар морины эгэл бишийг эртнээс мэдэх болсон учраас Хөхөө Намжил хор хөнөөл хүрэх гэж санаахдаг бол. Хөхөө Намжил үдэш явж амрах хайт гүнжтэйгээ уулзаад тэр шөнө буцах замдаа адууга туусаар ирж мориныхоо хөлсийг намдаагаад үүр сайхад морио тавья гээд гэртээ орж амнан сууж гинэ. Гэтэл нөгөө баян айлын ховч хүүхэн морины төвөргөн сонсож Хөхөө Намжилын эрхийг мэдээд уян дээрэн сим очивол сайхан жонон хар морь санаамууд ирснийг мэдсэнгүй сайн эзнээ хэмээн баясаад хинхдэг цээжээ хөндлөдүүлээд хөлстөө биеэ шилгэн газар цавчлан байж хоёр сугнаасаа ичдийн хүчтэй жигүүрээ дэрвэлзүүлж байхыг үзээ. Нөгөө ховч хүүхэн үйн гарч үүлийнхэр хайчийг хансуулж ирээд жонон хар морины жигүүрийг тас хайчлаад хайжээ. Сайхан жонон хар морины шид жигүүрээ хайчлуулснаас болж удалгүй үү цайхаар мороо тавих гэж очтол үнж нөхөр болсон сайн морин уян дээр өгсний хараад Хөхөө Намжилын дотор нь балардаж гашуудл харамслын гүнд орчээ. Хөхөө Намжил нэгэн өдөр жонон хар мориныхоо толгойг дүүрэлхэн доор сийлж урт тийш бүхлэн зүүр талд нь цар хийж хүлэг сайн мориныхоо ширнээс хөндий цараа ширлэж мянцсан сайхан сүүлнээс нь авч уртааш нь татаж модны давирхаа түрхэж дуугаргаад жонон хар мориныхоо янцгаах дуу алхаа гишгээ арилжаа хатрааг нь тэр хөгжмдөө оруулдаг байж гэнэ. Тэр явдлаас эхлэн морин хуур Монголд анх үүсэж гарсан домогтой.